За үзэгч та бүхэн амгалан гэрээ. Монголын медиа агентлагийн 7 өдрийн тайм хөтөлбөрөөр эхэлж байна. Монгол улсад ил тохиролтой гэрээ хэлцээр байгуулахыг би зөвшөөрөхгүй. 100 мянган төгрөгийг долоолгосон болол тэгэл энийг хил тавлаа шидэгч байгаа юм шиг байна. Ажлын хэсэг засгийн газарт танилцуулах. Энэ 5-7 асуулт те. Сайхан билег ерөнхийдөө улсын хурлд оруулахгүй гэсэн. Засгийн газар өмнөөр нь гүйж ороод байх ямар ч шаардлагагүй. 5 толгой бол Монголын 3 сая иргэн хувьцаа эзэмшдэг цорын ганц компани. Их хурл дээр тусад нь ярих. Засгийн газар тусад нь оруулж ирэх. Парагцгүй арчилсан нам байгаа болж байгааг энэ хүн энэ дээрээс мэдэгдэж байна. За улсын хурлын хаврын ээлжилт чуулган эхлээд байна. Тэгэхээр энэ удаагийн чуулганаар бол улс төр нийгэм эдийн засгийн хүрээний нэлээ хэд хэдэн чухал асуудлуудыг хилэлцээр байгаа. За улс төрчид нийгмийн бусад төлөөллийнхний анхаарлыг татсан томоохон талаар холбогдох ажлын хэсгийг улсын хурл байгуулсан. За хууль тогтоогчдын төлөөлөлтөй ажлын хэсэг ажиллаж байгаа. За одоогоор ажлын хэсгийн зүгээс үл эцсийн санал дүгнэлтэд хараахан гаргаагүй байгаа. За урьдчилсан байдлаар яригдж байгаа хандлагаас үзвэл ер нь одоо парламентынхаа засаглалыг аль болохоор тогтворжуулахд чиглэсэн, боловсруулахд олоход чиглэсэн зарим талын өөрчлөлтийг одоо тусах ёстой. А ийм зөв механизмыг тусгачиж цаашдаа одоо улс төрийн одоо тогтвортой нөхцөл байдал. За нөгөө талдаа сонгуулийн нэгдсэн хууль гарах тухай асуудал хөндөгдөж байгаа. За холбогдох хуулийн төслийг мөн ажлын хэсэг боловсруулж байна. За цаашдаа улсын хурл болон орон нутгийн иргэдийн хурлын сонгуулийг зохион байгуулалтын хувьд нэгдмэл нэг одоо хуультай болгоё. За мөн одоо ерөнхийлөгчийн сонгуулийн зохион байгуулалттай холбоотой асуудлыг хамтдаа нь авч үзэх ёстой гэдэг үүднээс нэгдсэн нэг хууль гарах тухай асуудал яригдж байна. За харин сонгуулийн тогтолцоотой холбоотой асуудал бол одоо анхаарал татсан. За улс төрийн намуудын хооронд байр суурийн зөрүүтэй хэвээр байгаа. За ер нь бол энэ хуулийг одоо энэ удаагийн чуулганаар баталж гаргах нь одоо улс төрийн өндөр ач холбогдолтой гэдгийг улсын хурлын дарга инкволд чуулганыг одоо нээж хэлсэн үгэндээ дурдсан байгаа. За улс төрийн намын тухай хуульд одоо өөрчлөлт оруулах шинжлэх тухай асуудал мөн л одоо анхаарал татаж байна. За ер нь одоо цаашдаа улс төрийн намууд гишүүнчлэлтэй байх нь зөв үгүй юу? За санхүүжилтийн ямар хэлбэр байж болох вэ гэдгээс өксүүлээд маш олон асуудлууд хөндөгдөх шаардлага үүсэж байгаа. За улс төрийн намуудыг одоо төлөвшүүлэхэд чиглэсэн эрх зүйн томоохон өөрчлөлт хийх ёстой гэдгийг улс төрчид, хууль тогтоогчид аль аль талдаа хүлэн зөвшөөрч байна. За Монгол улсын ерөнхийлөгчийн хувьд ч бас одоо энэ хуулийг цаг хугацаа алдахгүй хурдан гарах шаардлагатай гэдгийг сануулж байгаа. За ер нь бол одоо улс төрийн нам цаашдаа ямар чиг хандлагаар явах вэ гэдгээ тодорхой болгохгүй бол одоо төрд одоо зөв юм чиг хандлага тогтож чадахгүй нэ гэдэг байдлаар улс төрчид хандж байна. За мөн хаврын чуулганаар хэлцэх нэг гол асуудал бол казиногийн тухай хууль байгаа. За засгийн газрын хувьд бол холбогдох хуулийн төслөө өргөн барьсан. За казиног байгуулснаар одоо эдийн засаг тэлэх, аялал жуулчлал хөгжих, ажлын байр нэмэгдэх боломж үүднэ гэж засгийн газар тайлбарлаж байгаа. За жилдээ нэг 75-аас 135 тэрбум төгрөгийн одоо тогтвортой орлого төсөвт ороод авах боломж бүрдэнэ. За хоёр байршилд казино байгуулъя гэдэг тухай асуудлыг засгийн газар тавьсан. За улсын хурл холбогдох хуулийг одоо хэлцэх хэсгээ хараахан шийдээгүй байгаа. За хуулийн төслийн одоо хэлцүүлгийг чуулганы нэгдсэн хуралдаанаар эхэлсэн. Гэхдээ хэлцэх хэсгээ шийдэж байна. Цаашдаа энэ хууль гарах хэсэг нь одоо тодорхой болох юм аа. За энэ аврын чуулганаар яригдах нэг гол асуудал хэвлэл мэдээллийн эрхчлөөний тухай хуулийн төсөл. За энэ төслийг одоо төрөнд нь ерөнхийлөгчийн төвшөнд боловсруулж улсын хурлд өргөн барьж байсан. За холбогдох төслийг улсын хурл хэлдсэн боловч хэлцүүлгийн явцад одоо Монгол улсын ерөнхийлөгч татаж авсан байгаа. За ер нь бол одоо хуулийн гол үзэл баримтлал санаа гажуудах нь гэдэг байдлаар ерөнхийлөгч хандаж одоо хуулийн төслөө татсан гэж тухай үед тайлбарлаж байсан. За дараа нь улсын хурлын зарим гишүүд одоо хэвлэл мэдээллийн эрхчлөөний тухай хуулийн төслийг өргөн бариад байна. За энэ хуулийг одоо гаргаснаар цаашдаа хэвлэл мэдээлэлд хараат бас байдлыг нь хангах, ил тод хариуцлагын тодорхой механизмуудыг суулгахаас эхлээд эрхцүү шин орчныг бүрдүүлэх ёстой гэж талууд үзэж байгаа. За гэхдээ энэ хууль гарч чадах хэсэг нь одоо улс төрчдийн хүсэл эрмэлзэл, замун хэвлэл мэдээллийнхний бас шахалт шаардлага идэвхтэй оролцооноос ихээхэн хамаархаар байна. За ер нь бол одоо арчилсан парламент мөн үгүй юу гэдгийг харуулах нэг гол үзүүлэлт шалгуур бол энэ хэвлэл мэдээллийн эрх чөлөөний баталгааг яаж хангах, эрх зүйн шин зохицуултуудыг одоо яаж хийх үү гэдгээс ихээхэн хамааралтай тодорхойлогдно гэж бол үзэж болохоор байна. За энэ хаврын чуулганы нээлтийн хуралдаан дээр улсын хурлын дарга хэлсэн үгнээс одоо хамгийн их анхаарал татсан нэг зүйл бол одоо 5 толгойн орд газрыг ашиглах гэрээ хэлцээрийг хэрхэн байгуулахтай холбоотой асуудлаар байр сууриа илэрхийлсэн явдал байсан. За улсын хурлын дарга бол одоо засгийн газрын зүгээс боловсруулсан энэ гэрээ хэлцээрийн төсөлд бол ерөнхийдөө шүүмжлэлтэй хандсан байгаа.
За улс орны одоо үндэсний эрх ашигт нийцэж чадхааргүй байна. За Монголын эдийн засаг цаашдаа нэг зах зээлээс одоо бүрэн хамааралтай байдал үүсч болзошгүй байна гэдэг үднээс улсын хурлын дараа хандсан байгаа. За одоогийн гэрээ хэлтцээрийн төслийн явцаас үзвэл ер нь одоо төрөнд нь баталж гаргасан томоохон бодлогын чанартаа хэд хэдэн баримт бичгийн үзэл санаатаа зөрчилдөж байна гэдэг асуудлыг улсын хурлын дараа хөндсөн. За тухайлбал үндэсний аюулгүй байдлын одоо үзэл баримтлал гэдэг томоохон баримт бичиг дурдсанаар бол нэг улсын хөрөнгө оруулалтын хэмжээ нийт хөрөнгө оруулалтын одоо 1/3-с нь илүү гарахгүй байх юм тодорхой хуулийн зохицуулалт байдаг. За энэ заалт зөрчигдөж одоо болзошгүй байх гэдэг асуудлыг улсын хурлын дараа хөндөж байгаа. За мөн засгийн газрын одоо үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт туссан холбогдох заалта зөрчилдөхөр байна гэдэг асуудлыг сануулж байна. За тиймээс улсын хурл ер нь 5-7 ордыг ашиглах тухай гэрээ хэлтцээрийн төслийг эхлээд хэлцэх ёстой гэсэн байр сууринаас улсын хурлын дарга хандсан. За ер нь бол одоо хууль зөрчсөн байдлаар за улс орны одоо үндэсний эрх ашигт одоо харш байдлаар гэрээ хэлтцээрийг байгуулбал за холбогдох салбарын сайдтай бас хариуцлага тооцно гэдгийг улсын хурлын дарга мэдэгдээд байгаа маа. За ингээд улсын хурлын даргын одоо чуулганы нээлтийн хуралдаан дээр хэлсэн үгийг үзүүлье. Таван толгой ордыг ашиглах гэрээ 30 жилээр байгуулж дахин 30 жилээр сунгах иргэдийн эзэмшч буу 1072 ширхэг хувьцааг эдийн засгийн эргэлтэнд оруулах тухай ямар ч тохиролцоо хийгдээгүй нэмэлт тайгуул хийгээд нөөцийг нь яахан тодорхойгүй 4 тэрбумын хөрөнгө оруулалтад одоо оруулсан Energy Resources компани хөрөнгө оруулалтыг хамруулсан төмөр зам өргөхдөх бол зөвхөн хөрөнгө оруулагч нөгөө тал хийх эрхийг олгосон Төрийн өмчт Монголын төмөр зам хувьцаат компани зардлыг шалгасны дараа төлөх нөгөө талын хөрөнгө оруулалтыг үнэлэхгүйгээр байгаагаар нь тооцох зэрэг заалтуудыг оруулж гэрээ байгуулсны дараа цуцлсан тохиолдолд хөрөнгө оруулагч Шинхуа компани 30 жил долг байсан ашгийг төлөх үүрэг хүлээсэн байна. Ийм ноцтой үр дагавартай Монгол улсад ил тохиролтой гэрээ хэлтцээр байгуулахыг би зөвшөөрөхгүй. Улсын хурлын 2010 оны 39-р тогтоолын дагуу 5-7 ордыг ашиглах гэрээг улсын хурл яралтай хэлцэн шийдвэрлэх ёстой. Хэрвээ 5-7 ордыг ашиглах гэрээ хэлцээрийг улсын эрх хурлаар хилцүүлэхгүйгээр өнөөдөр гарын үсэг шийдвэр гаргасан, гарын үсэг зурхаар оролцсон сайд нарт хариуцлага тооцсон огцруулахыг санаачлах болно. За улсын хурлын даргын хэлсэн үгийн нэг гол чиглэл бол ер нь одоо гэрээ хэлтцээрийг байгуулах талуудын үүрэг хариуцлага харилцан ажилгүй байдлаар тусгаар байна гэдэг асуудлыг хүндсэн байгаа. За өөрөөр хэлбэл засгийн газрын хүлээх үүрэг хариуцлага бол одоо маш тодорхой цаг хугацаатайгаа туссан байхад нөгөө тал ямар хариуцлага хүлээх үү гэдэг нь одоо тодорхойгүй нөхцөл байдал үүсгэр байна гэдэг асуудлыг сануулсан. За тиймээс энэ чиглэлд одоо зайлшгүй анхаарах ёстой гэдэг байр сууринаас хандж байгаа. За нөгөө талдаа таван толгой болон гашуун сухатын чиглэлийн одоо төмөр замын эзэмшилтэй холбоотой асуудлаар улсын хурлын дараа байр сууриа илэрхийлээд байна. За төрөнд нь тухайн чиглэлээр үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн төвшөнд бас асуудал яригдж холбогдох шийдвэр гарч ирсэн. За тухайн шийдвэрээр бол 95 толгой гашуун сухатын чиглэлийн төмөр зам бол төрийн өмчт аж ахуйн нэгжийн одоо эзэмшилд мэдэлд байх ёстой гэсэн шийдвэр бол гарч ирсэн. За тухайн шийдвэрийн хүрээнд засгийн газар хандаж одоо тухайн шийдвэрийг дагаж мөрдөх ёстой гэж улсын хурлын дарга сануулад байна. За улсын хурлдах бие даагч гишүүдийн одоо төлөөллийн хувьд бас байр сууриа илэрхийлсэн. За таван толгой орд газрыг бол зайлшгүй ашиглах ёстой. За гэхдээ талууд харилцан ашигтай байдлаар аль аль талдаа ашигтай хөвлөврийг сонгох ёстой гэсэн байр сууринаас хандж байгаа юм. За нөгөө талдаа ер нь төрийн эзэмшлийн хувь хэмжээ бол 51% илүү доошгүй байх ёстой гэдэг ийм үднээс бол одоо бие даагч гишүүд хандж байгаа. За өөрөөр хэлбэл төсвийн хөрөнгө зардлаар бас хайгуул хийсэн орд газрын хувьд бол төрийн эзэмшлийн хувь хэмжээ нь 51% доошгүй байх ёстой гэсэн одоо хуулийн холбогдох заалт байдаг. За энэ зарчим бол 5-7 ордод мөрдөгдөх ёстой гэдгийг гишүүд сануулж байгаа юм. За нөгөө талдаа иргэдийн эзэмшдэг хувьцааг үн цэнэгөө болгож болохгүй. За хувьцааны үн цэнийг бууруулахгүй байх тодорхой зохицуултыг бас гэрээ хэлтцээрийн явцад хийх ёстой гэдэг байдлаар бие даагчид гишүүд хандаж байгаа маа. Ингээд улсын хурлдах бие даагч гишүүдийн одоо хийсэн мэдээллийн хэсгээс үзэж та бүхэнд хүргэж байна. Ялангуяа манай ард иргэдийн нөгөө
сая төгрөгийн хувьцааны асуудал 1072 хувьцааны асуудал бол бүрхэх болох гэж байгаа юм шиг. Ийм зүйлийг бол харин бид дэмжих хэрэгтэй тийм байх юм бол. А харин Монголын 51% нь байгаад тэр ард иргэдэд очих ёстой хувьцаа нь байгаад ингээд хөдөлгөнө гэж явах юм бол бид дэмжин штэ. Харамсалтай нь харин энэ дээр бол иргэдтэй нэг 100 мянган төгрөг долоолгсон болол тэгэл энийг хил даваалаа шидэх гэж байгаа юм шиг байна. А тийм зүйл ах юм бол бид тэр зөвшөөрөхгүй. За засгийн газрын хувьд бол 5 толгойн орд газрыг ашиглах тухай одоо гэрээ хэлэлцээрийн төслийг боловсруулахдаа хууль зөрчсөн ямар нэг заалтыг бол тусгаагүй. За эдийн засагт аль болохоор үр ашигтай байх хувилбарыг сонгосон гэдэг байдлаар бол хандж тайлбар өгч байгаа. За энэ чиглэлээр бол Монгол улсын сайд Ингис сайхан одоо мэдээлэл хийсэн, мэдэгдэл гаргасан. За ер нь бол Ингис сайхан сайдын тайлбарлаж байгаагаар бол гэрээ хэлэлцээрийн төслийг боловсруулах явцад бас олон нийтэд тодорхой мэдээллүүдийг байн өгч байсан. За хууль тогтоогчдод одоо зарим талаар сөрөг буруу мэдээллүүд хүрсэн байна гэдэг байдлаар тайлбар хийсэн байгаа. За ингээд Монгол улсын сайд Ингис сайхны одоо ярьсан яриаг үзэгч та бүхэнд хүргье. Хэлэлцээний явцыг бол улсын их хурл, засгийн газар, манай улс төрчид олон нийтэд бол банк мэдээлж ирсэн. Энийг бол та бүхэн бүгдээрээ мэдчихэе. А гэхдээ эцсийн хүрсэн тохироог бол ажлын хэсэг засгийн газарт танилцуулах үүрэгтэй. Эцсийн хүрсэн тохироо. Тэгэхээр бол тохироо үндсэндээ хүрсэн, энэ тохироог өнөөдөр засгийн газрын хуралдаан дээр хилцэн. А энэ засгийн газрын хуралдаан дээр хилцээд зөв бурууг энэ шүүгээд за болж ийнэ гэвэл эцсийн шийдэ гаргаад энэ шийд бол улсын хурал танилцуулагдах учиртай. Өөрөөр хэлбэл манай төрийн тогтсон жайг нь хууль тогтоох эрх мэдэл, гүйцэтгэх эрх мэдэл өөр хоорондоо хутгалдахгүй төв тодорхой хариуцлагуудаа хувааж авсан байх учиртай юм. За засгийн газрын тооцож байгаагаар бол 5 толгойн орд газрыг ашиглах тухай гэрээ хэлэлцээрийг байгуулснаар эдийн засагт одоо шууд болон шууд бус утгаар томоохон үр ашиг орох боломжтой гэдэг үүднээс хандсан байгаа. За тухайлбал нийтдээ одоо эдийн засгийн шууд бус үр ашигыг нь бол нэг 650 сая ам доллар байх боломжтой гэсэн урьдчилсан тооцоог гаргасан байна. За үүнтэй холбоотой зарим мэдээллийг үзэгч та бүхэнд тодруулж хүргэе. За тухайлбал урьдчилгаа төлбөр хэлбэрээр нэг 200 сая ам доллар авна. За төмөр замын бүтээн байгуулалтанд одоо засгийн газраас гаргасан хөрөнгийн эргэн төлөлд нэг 280 сая ам доллар байх юм. За Чалско компани төлөх байсан одоо 142 сая ам долларын өрийг бас хөрөнгө оруулагч тал барагдуулна. За холбогдох татвар хураамж төлбөрийн хэмжээ жил болгон одоо нийтдээ нэг 360 тэрбум төгрөг байх боломжтой гэсэн тооцоог бол одоо холбогдох талууд хийсэн байгаа. За харин санхүүгийн шууд бас үр дүн ямар байх вэ гэвэл одоо ойрын 3 жилдээ бол дотоодын нийт бүтээгдэхүүний нэг 10-аас доошгүй хуваар өсөх боломжтой гэж үзэж байгаа. За уул уурхаан одоо барилга байгууламж барих дэд бүтэц төмөр замын бүтээн байгуулалт хийгдэн за хангар нийлүүлэгч туслан гүйцэтгчээр нэг 500-аас 600 аж ахуйн нэгж ажиллах боломжтой. За бас 8,000-аас 12,000 ажлын байр бий болно гэсэн тооцоо судалгааг бол одоо холбогдох талууд хийсэн байгаа. За ер нь бол одоо 5 толгой орд бол улс орны эдийн засгийн хөгжлийн нэг гол одоо тулгуур байх боломжтой гэдгийг бол аль аль талдаа хүлэн зөвшөөрдөг улс төрчид өгүүлсэгдгүй. За энэ асуудал бол одоо үе үеийн парламентийн төвшөнд байнга яригдчихсан. За гэхдээ энэ ордыг одоо эдийн засгийн хувьд ямар механизмаар яаж зөв ашиглах уу, ямар зөв тогтолцоог бүрдүүлэх үү гэдэг тухай асуудал бол одоо нийгмөр бүрэн дүүрэн шийдэгдэж чадахгүй өнөө хүртэл бас зарим талаар одоо энэ маргаан дагуулсан хэвээр байна. За ер нь бол улсын хурлах ардсан намын бүлэг Монгол ардын намын бүлэг за Монгол ардын хувьсгалт нам Монгол үндэсний ардчилсан намын шударгаас эвслийн бүлгүүдийн хувьд аль аль нь бол 95 толгой орд газрын холбогдох гэрээ хэлэлцээрийн баримтчгийн төслийг улсын хурал эхлээд хилцэх ёстой гэдэг дээр бол нэгдмэл байр суурьтай байна. За энэ асуудлаар бол Монгол улсын ерөнхий сайд Цаахан Билэг замун улсын хурлын дарга инкволд нар одоо холбогдох мэдээллийг хамтарч хийсэн. За талуудын хувьд бол одоо зарим талаар бас тодорхой тохиролцоонд хүрсэн. За цаашдаа улсын хурлын төвшөнд энэ асуудлыг одоо ярих ёстой гэсэн нэгдмэл байр суурьтай байгаагаа илэрхийлээд байгаамаа. Ингээд улсын хурлын дарга болон одоо ерөнхий сайдын хийсэн мэдээллийн явцаас үзэгчтэй хүргье. Бисайд дээр бол их хурлын дараа болон бүлгийн гишүүдээс бол нэг үндсэн зүйл хүссэн байгаа.
энийг маш удаан хугацаанд нэг ялталгаар за хамгийн цагийн хугацаа 14 хоногийн дотор хилцүүлж дуусгаж өгөөрэй гэдэг ийм зүйлийг бол авсан байгаа. Үндсэндээ зөвшөөрөлтэйж ойлголцсон гэж ингэж ойлгож байгаа. За одоогор засгийн газрын хувьд бол 5 толгой орд газрыг ашиглах тухай холбогдох гэрээ хэлцээрийн төслийн баримт бичгийг бол улсын их хурлд тараахан өргөн мэдүүлээгүй байна. За Монгол улсын ерөнхийлөгч Элбэгд Оржийн хувьд одоо 2 удаагийн бүрэн эрхийнхээ хугацаанд хийсэн одоо ажил хэрэгжүүлсэн бодлогынхоо хайлэнг бол улсын их хурлд тавьсан. За энэ үеэр бас 5 толгой асуудлаар байр сууриа илэрхийлээд байгаа. За холбогдох асуултуудыг улсын их хурлын зарим гишүүн хөндөж тавьсан. За үүнтэй холбогдуулж одоо улсын их хурлын чуулганы хуралдааны одоо бичлэгийг үзэж та бүхэнд хүргэе. За ер нь Монгол улсын ерөнхийлөгч Элбэгд Оржийн хувьд бол ер нь 5 толгой орд газрыг ашиглах гэрээ хэлцээр явцыг удаашруулж болохгүй, ямар нэг байдлаар гацаахгүй, улс төржүүлэхгүй байх ёстой гэсэн байр суурийг баримтлж байна. За ямар ч хэлсэн 5 толгой орд бол цаашдаа ашиглагдах ёстой, эдийн засагт үр ашгаа өгөх ёстой гэсэн байр сууриас төрийн тэргүүн хандаж байгаа юм аа. Тэгээ сая харж ихэд ойрхон зуур гэхдээ төрийн 3 өндөрлөгийн хоорондоо ойлгомжгүй л байлаа шүү дээ. Энэ 5 толгой асуудал дээр. Энэ чинь үндэсний аюулгүй байдлын зөвлөгөө таагуурын чинь одоо орсон зөвхөн таагуур орсон ийм том байгуул байгаа шүү дээ. Тэн дээрээ юмнуудаа ярьж болохгүй байсан юм уу? Энэ 5 толгой асуудал дээр. Ингээл одоо таавал бол улсын хурлаар асуудлыг хилцүүлэхээр улам муудддгийг ингээд хилцсэн. Тэгэхээр нь сайхан билег ерөнхий сайд улсын хурлд оруулахгүй гэсэн. Ингээлэр нэг хурлын дарга та нарыг яасан том улсууд уу гэд ингээд нээлтэн дээр энэ дэлхийн даяар ингээд ярьчих байгаа байхгүй юу? Одоо яг улсын хурлаар хилцэх болж байна. Яаж хилцээд энийг шийдсэн гэсэн энэ бол бас л их хил ам дагуулсан. Тэгээ сонгуул залгана. Ийм л юм болно л. Эндээсээ эхлэхгүй юм одоо ам ажлын нэгдэл гэдэг юм уу? Энэ асуудлаа их хурл дээр та бүхэн нэгэнт одоо ярина гэсэн учраас яриад тэгээд цаг алдалгүй шаардлагатай бол дэмжиж явуулах хэрэгтэй. Ер нь их олон хуудас гэрээ хэлцэл хийгээ засгийн газар өмнөөр нь гүйж ороод байх ямар ч шаардлагагүй. Бид нар бол энэ дээр нэгдмэл байр суурьтай байгаа. Их хурлын дараас суусан чи юм байгаа, ерөнхий сайд чи юм байгаа. Ер нь тэн дээрээ ярьж байгаад хуулиндаа заасан хөрөнгө оруулалтын гэрээндээ заасан асуудлаа тогтворжуулаад тэгээд аж ахуй нэгжүүдийн хооронд асуудлыг ярья. Засгийн газарт хандаж хөрөнгө оруулагчдын зүгээс асуудал тавьдаг юм болвол түүнийгээ эрх хэмжээнд хөрөхгүй л их хурл дээр орж ирж ярьж болно. 5 толгой бол Монголын 3 сая иргэн хувьцаа эзэмшдэг цорын ганц компани. Тэгээд хувьцаа эзэмшигч гэдэг бол компани эзэн гэсэн үг шүү дээ. Эзэн юмаа мэддэг иргэн усаа хашдаг гэж бид нар бас ярьдаг. Тэгээд ер нь эзэн хуй юм бол хэнийг томилж хинээр хөрөнгөө мануулах уу, хинээр хөрөнгөө үржүүлүүлэх вэ гэдг нь энэ эзнийхээ хувьд хувьцаа эзэмшигчийн эрх мэдлийн асуудал байх ёстой байх. Тэгэд энэ 3 сая хүний эрх ашгийг хамгаалдаг Монгол улсын ерөнхийлөгчийн хувьд өнөөдрийн ийм залттай гэрээг та дэмжиж гин үү? Ер нь асуудлаа шийдэх төвшөнд нь яриад явчвал хэрэгтэй. Одоо энэ 5 толгой асуудал улс төрчдийн ийм амны зуга хаолоо хийдэг хуваагдаж ярддаг нэг юм муухай хэрвэл бити болгочосоо л гэж бодож байгаа. Тэр 1072 хувьцааны асуудал аюулгүй зүйл дээр бид нар яриад маш тодорхой шийдсэн шүү дээ. 1072 хувьцааг ард иргэдийн хувьцааг мөнгөжүүлэхтэй холбогдсон асуудал их хурл дээр тусад нь ярих юм. Засгийн газар тусад нь оруулж ирэх юм. Энэ хууль дүрмтэй тогтоолтой. За 7 хоног хөтөлбөр үргэлжилж байна. За 5 толгой ордын талаарх зарим тоо мэдээллийг үзэж та бүхэнд хүргэе. За 5 толгой орд бол одоо Өмнө Гуй аймгийн Цогцсийн сумын нутагт оршдог. За нийтдээ 6.4 тэрбум тон нүүрсний нөөцтэй. За үүний 3 тэрбум тон коксчх нүүрс, за бусад нь эрчим хүчний нүүрс гэсэн тооцоо судалгааг эрдэмтэд судлаачд гаргасан байдаг. За чанар илчлэг сайтай гэж одоо тодорхойлдог. За ордын нийт хэмжээ бол нэг 80,000 га талбайг хамардаг. За энэ ордын тусгай зөвшөөрлийг бол одоо төрийн өмчит Эрдэнэс 5 толгой компани эзэмшиж байгаа. За компаниас бол Монгол улсын иргэн болгон бол 1072 ширхэг хувьцааг эзэмшиж байгаа маа. Тэгэхээр уулуурхан одоо хөрөнгө оруулалтын
гэрээ гэдэг бол ер нь одоо хөрөнгө оруулагч тал за өмчийг эзэмшигчэд олон нийтгээд нэлээ олон талын одоо төлөөллүүдийн ашиг сонирхлыг хөндөжээдэг одоо чухал асуудал. За тиймээс одоо гэрээг байгуулах талуудын хувьд бол зайлшгүй олон улсын төвшөнд мөрддөг нийтлэг жишиг хандлага за ерөнхий жиг баримжаа зайлшгүй одоо суур тусах ёстой зарчмуудыг гэрээндээ тусгах за харилцан ашигтай байх одоо хөвлөөрөөр гэрээг байгуулах одоо бодиттой нөхцөл шаардлага үүсэт байна. Таны үед бол манай Монголын нүүрсөд өрсөлдөхөд нэг түүхээр нь хүдрээн гаргаад авах юм бол тэр болгон таашаах байгаа. Ийм ажилт уушаг нэг зэрэг бодоораа байна. Суйшоо Монгол мэсян Паулиудын шинжлэх ухаан. Манай улсын нүүрсний геологийн нөөц аялган 173.3 тэрбум тонн. Олборлолтой нэм, тэрвэрлэлтэй нэм, борлуулалттай нэм. За нүүрсний салбарт хөрөнгө оруулагчдын олон улсын чуулга уулзалт энэ 7 өнөخت болсон. За энэ чуулга уулзалтанд оролцохстой хувьд да салбарынхаа өрсөлдөх чадварыг цаашдаа яаж нэмэгдүүлэх үү? Ер нь олон улсын зах зээлд гарах боломж гарц юу байна уу? Ямар шийдэл гаргах ёстой вэ гэдэг дээр нэлээд тогтож ярилццгаасан. За ер нь бол одоо альч үед хөрөнгө оруулагчдын хувьд бол хууль эрх зүйн бодлогын одоо тогтвортой орчныг бол хүсдэг. За хууль нь одоо байсгийгээд өөрчлөгдөх юм уу? Бодлогын хувь тогтворгүй байвал бас хөрөнгө оруулагчид одоо тогтвортой ажиллах боломж үл төдийлөн бүрддэггүй. За ер нь нөгөө талдаа улс төрчдийн байр суурийн зөрүүтэй, үзэл бодлын зөрүүтэй хандлага бас хөрөнгө оруулагчдад эргэлзээтэй, тэнэгэлцэх нөхцөл байдлыг үүсгэдэг тал бий. За харин одоо сүүлийн хэдэн жилийн хандлагаас үзвэл хууль эрх зүйн талаас одоо уул уурхаан салбарт бас зарим талын ахиц гарсан гэж талууд бол үзэж байгаа. За Эрдэс соёлын талаар баримтлах төрийн томоохон бодлогын баримтчиг гарсан, ашигт малтмалын хууль зарим талын өөрчлөлт орсон, лиценз олголтын ажиллагааг дахин үргэлжлүүлж сэргээсэн байгаа, газрын тосны хуулийг шинчилсэн гэдэг эрхцэн хувьд л одоо зарим талын томоохон өөрчлөлтүүд орсон. За энэ нь бас эерэг зөв хандлагыг бий болох талтаа гэдгийг бол аль аль тал нь одоо үгүйсэхгүй байгаа. За үзэгч та бүхэнд одоо Аз Номхон далайн бүс нутгийн хэмжээнд коксчх нүүрсний зах зээлийн байдал ямар байна вэ гэдэг талаар одоо холбогдох зарим мэдээллийг судалгааг хүргье. За энэ бүс нутагт бол одоо коксчх нүүрсний гол экспортлогч орнууд гэвэл Австрал, Америк, Канада, Орос холбооны улс Монгол байна. За хамгийн одоо томоохон экспортлогч нь бол Австрал. За жилдээ нэг 154 сая тонн нүүрс экспортлдог. За Америк нэгдсэн улс 60 сая, Канада 33 сая, Орос холбооны улс 22 сая. За харин Монгол улс бол 15 сая тонн нүүрс экспортлдог гэсэн судалгаа гарсан байгаа. За харин тухайн бүс нутагт одоо коксчх нүүрсний гол импортлогч орнууд гэвэл одоо бүгд найрамдах Хятад Ард улс, Япон, Энтхийг бүгд найрамдах Солонгос улс байгаа. За хамгийн одоо гол томоохон импортлогч бол Хятад байна. За нийтдээ нэг жилд нэг 77 сая тонн нүүрс импортлдог гэсэн судалгаа гарсан байгаа. За ер нь бол одоо уул уурхаан салбарын зарим мэрэгжилтнүүдийн гаргасан судалгаанаас үзвэл ер нь хойд Америк болон Европын гангийн үйлдвэрлүүд одоо зөксөн байдалд орсноос болоод нүүрсний гол экспортлогчид бол нийлүүлэлтээ Аз руу нэлээд чиглүүлж байгаа гэсэн судалгааг бол гаргасан байгаа. За бүгд найрамдах Хятад Ард улсын одоо аж үйлдвэржилтийн ерөнхийдөө удаашралтай байдал нь бол нүүрсний зах зээл бас сөргөөр нөлөөлж байгаа гэсэн тус судалгаагч бас мэрэгжлийн байгууллагууд гаргаад байна. За 2014 оны байдлаар хэвэл одоо Хятадын нүүрсний импортын 50% нь Австрал, за 24% нь Монгол, 26% нь бусад улс орн эзэлсэн байна. За ер нь одоо зах зээлийн өрсөлдөөнд бол Монгол улсын хувьд ерөнхийдөө шахагдж байгаа. За дэлхийн одоо нүүрсний зах зээл бол нэлээд хүчтэй өрсөлдөөнтэй байна. За Монголын хувьд бол зөвхөн одоо Өвөр Монголын зах зээлд л одоо багахан хэмжээний нүүрс нийлүүлж байна. За энэ хандлагыг бол өөрчлөх ёстой гэж бол мэрэгжлтнүүд үзэж байгаа. За уул уурхаан яамны мэдээллээс үзвэл 2014 онд бол Монгол улсын хувьд бол нэг 19 сая тонн нүүрс экспортлж, за улсын төсөвт 276 тэрбум төгрөгийн орлого төвлөрүүлсэн гэсэн тооцоо гарч байгаа. За улсын хэмжээгээр бол экспортын нийт бүтээгдэхүүний 83% нь уул уурхаан бүтээгдэхүүн эзэлж байгаа. За тэр дундаа бол нүүрс 17% нь эзэлж гэнэ гэсэн тоон судалгаа гарсан байна. Манай уурхаан хувьд уламжлал технологиор ингээд олборлолт явуулаад авах юм бол зардал буурхаас илүү зардал өсөх хандлага их байна. Яг гэвэл олон жил болсон техник технологийн хуучралт, за техникийн эвдрэл саатал, за бусад уулын уул технологийн хүндрэл гүнзгэрлэл гэсэн олон шалтгаанаас шалтгаалаад үндсэндээ зардал бол өсөж байгаа.
За Шивао компани удирдлагын одоо ярьж тайлбарлаж байгаас үзвэл ер нь одоо нүүрсний салбарт аж ахуй нэгжүүдийн хувьд технологийн хоцрогдлоос болоод санхүүгийн алдагдал хүлээж байгаа нэг гол одоо томоохон бэрхшээл сорилттой тулгарч байна. За энэ байдлаас одоо цаашдаа гарахгүйгээр зах зээлд бас орон зайга эзлэх боломж бол одоо хомигдмал хэвээр байхаар байгаа юм. За ер нь бол цаашдаа уламжлалт технологитойгоо зуурлаад суурин дээрээ эргэлдээд байх уу? Аль эсвэл одоо технологийн томоохон шинжил хийгээд орон зайга тэлхүү гэдэг дээр одоо сорилттой сонголтоо хийх зайлшгүй шаардлага бий болсон тухайд олон улсын чуулга уулзалтын үеэр бол яригдсан байгаа. Манай улсын нүүрсний геологийн нөөц аялаг нь 173.3 тэрбум тонн. Үүнээс батлагдсан нөөц нь 31.7 тэрбум тонн байна. Нийт 370 орчим нүүрсний орд илрэлттэй ба тэдгээрийг байршлаар нь 15 сал газарт хуваадаг. Мөн нүүрсний орд газрыг дагсан нүүрсний давхаргын метан хий нөөц 5-10 их найд шоодөрүүлжин метр байна. Өнөөгийн байдлаар нүүрсний давхаргын метан хий судалгааны ажлуудыг нарийн сухайд 5 толгой нүүрсний орд хархираа онгийн голын нүүрсний сав газруудад тус тус хийж байна. Олон улсын нүүрсний зах зээлд үн зардал чухал байдаг. За манай компани 5 толгой ордыг ашиглах гэрээ хэлцээрийг хийхдээ одоо бусад өрсөлдөгчөөс дутгааргүй хэмжээний үнийн саналыг гаргаж байгаа. За одоогоор үнийг тодорхой зарлах боломжгүй байна гэж Сумитомо компани төлөөлөгч хэлж байгаа маа. За Уулуурхай яамны одоо мэдээлэлээс үзвэл улсын хэмжээгээр 340 гаруй одоо тусгай зөвшөөрөл нүүрсний салбарт олгогдсон байгаа. За 200 одоо 40 гаруй нь бол одоо ашиглалтынх байна гэсэн судалгаа байгаа юм. За ер нь бол нийтдээ нэг 57 аж ахуйн нэгжүүд идэвхтэй үйл ажиллагаа явуулж байна гэсэн судалгаа гарсан байгаа. За энэ салбарын хувьд л одоо цаашдаа нүүрсээ түүхийгээр нь экспортлоод байх биш. Аль болохоор одоо дотооддоо боловсруулах чиглэл хамтарч ажиллая. Нэгдмэл хүчээр төрийн бодлогоор иргэцэн хүрээнд тодорхой зохицуултуудыг хий гэдэг асуудлыг чуулга уулзалтын үеэр хүндсэн. За ингээ гадаадын бас зарим хөрөнгө оруулагчдын хувьд ч одоо ер нь Монгол улс бол цаашдаа түүхийн нүүрсээ гаргаад одоо дэлхийн зах зээлд одоо байр суурь эзэлж чадахгүй гэдгийг бол бас сануулж байгаа маа. Ингээ толуугдох төлөөллүүдээ яриаг үзүүлээ. Яг манай дээр одоо ямар бүтээгдэхүүнүүд хэрэгтэй юм бэ гэхээр мэдээж эрчим хүч номер 1. Хоёрдугаарт одоо гаднаас дандаа импортлогддог төлш тийм ээ бензин. Гуравдугаарт одоо маш бусад үйлдвэрлүүдийг дэмжих түүхий хэдүүд. Одоо пропилен, бутан, идэвхжүүлсэн нүүрс гэх мэтлэн маш олон төрлийн бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэж болно. Ер нь бол одоо нүүрс химийн үйлдвэрлэлийг хөгжүүлснээр завсрын 130 мянган нэр төрлийн бүтээгдэхүүн гардаг бол одоо яг 5000 гаруй нэр төрлийн одоо хэцийн бүтээгдэхүүнүүдийг гаргаж болдог байна. За одоогийн хүчин төгөлдөр үйлчилж байгаа зарим хууль арвал ерөнхийдөө боловсруулсан бүтээгдэхүүнд бодлогын чанартаа зарим талын дэмжлэгийг бол үзүүлж байгаа гэж үзэж болох юм. За тухайлбал одоо газрын тосны бүтээгдэхүүн, за Уулуурхай зарим бүтээгдэхүүн болон за импортын тоног төхөөрөмжийг бол одоо гайлийн болон нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлдөг. За энэ бол одоо дотооддоо аль болохоор Уулуурхай бүтээгдэхүүнээ боловсруулах одоо үйл ажиллагааг дэмжиж чиглэсэн одоо бодлогын зохицуулт гэж үзэж болох талтай юм. За гэхдээ энэ чиглэлд одоо дарифтоо томоохон өөрчлөлт хараахан гарч чадахгүй байх гэдэг асуудлыг бол салбарын мэрэгжилтнүүд бол хөндөж байгаа. За харин нүүрсний тээвэрлэлтийн одоо өртөг зардлаа зайлшгүй бууруулах нь бол одоо бодитоо ийм шаардлага болж хувраад байна. За цаашдаа аль болохоор одоо тээвэрлэлтийн өртөг зардлаа бууруулж төмөр зам тавихгүйгээр олон улсын зах зээлд гарах боломж бас хаагдмал хэвээр байгаа маа. За ингээ холбогдох бас мэрэгжилтнүүд болон салбарын одоо ажилтнуудын төлөөллийн яриаг үзэгчтэй авахынд хүргэж байна. Австралчууд бол борлуулж байгаа нь бол далаан тээврээр авчраад далаан бомбд төр нэг 100 орчим доллараар бол одоо өгж байгаа шүү дээ. А бид нар тэр далаан бомбд хүртэл ишөө дахиж 1500 км явах шаардлагатай. Монголын хилээс. А тэр учраас тэр 1500 км-ийг даван туулах тээврийн зардал бараг 50 орчим доллар болж байгаа байхгүй юу? Чанарын үед бол манай Монголын нүүрс бол өрсөлдөхгүй. Боловсруулсны дараа бол дүүцхүү чанартай өрсөлдөхгүй боломжтой. А тээвэр логистик дээр л алдаад байгаа байхгүй юу? Тэгэхээр бол бид нэр 120 доллараар далаан бомбтэр борлуулахын тулд тийшээ хүрдэг төмөр замтай байх хэрэгтэй. А тийшээ хүрдэг транзит тээврийн зохицуулалттай байх хэрэгтэй. Тэгжээч тэр яг 120 доллар гээд байгаа үнэтэй газар нь очиж 120-оор зарна шүү дээ. Энд шинэ стратеги хэрэгтэй. Шинэ стратегийн үндсэн томьёол бол өртөг зардлаа бууруул
урд нь олж авч ирсэн тэр орлогын хэмжээний юм яг эргэж олж авъягүй л албаралтай нэм, тээвэрлэлтэй нэм, борлуулалттай нэм. Ийм л стратеги, шин стратеги юм одоо гол зүйл нь энэ юм байна. Явж явж Монголын нүүрсний салбарын өрсөлдөх чадвар дээшлүүлэх том асуудал бол төмөр зам барихлах тухай асуудал юм байна. Нүүрсийг төмөр замгүйгээр зөвшөөрөхгүй. За манай улсын одоо нүүрсний салбарынхны хувьд бол ер нь одоо бүгд найрамдах хятадард улсын одоо нүүрсний зах зээлийн одоо багахан нийлүүлэгч хэвээр байх уу? Аль эсвэл олон улсын зах зээлд томоохон тоглогч болох орон зайгаа эзлэх үү гэдэг сонголтыг хийх одоо бодиттой шаарлалтаа тулгараад байна. Ер нь бол одоо олон улсын зах зээл дээр өрсөлдөх чадвараа нэмэгдүүлэхийн тулд бодлого эрх зүйн хувьд одоо томоохон өөрчлөлт хийх, олон талын оролцоо хамтын ажиллагаа гэдээ олон одоо чухал хүчин зүйлээс хамаарахар болоод байна. За үзэгч та бүхэнд улс төрийн хүрээнд өрнсөн зарим үйл явцын талаар товч тайлбарыг хүргэе. За арчлсан намын хувьд практикгүй нам болно гэдгээ мэдэгдээд байна. За практикгүй нам болно гэдэг бол цаашдаа улс төрийн намуудын төлөвшөлд одоо томоохон нөлөө үзүүлэх чухал алхам гэдэг үүднээс одоо намын удирдах төлөөллөлүүд тайлбарлаж байгаа. За ер нь бол одоо өнгөрсөн хугацаанд болсон одоо үйл явцын өрнөл, за хийсэн хэрэгжүүлсэн бодлого үйл ажиллагаа алдаа оноондоо одоо дүгнэл цэгнэл хийх ёстой. Цаашдаа аль болохоор тунгалах ёстой гэдэг үүднээс одоо талуу тандж тайлбар өгч байгаа. За улс төрийн намын хувьд бол одоо практик байснараа цаашдаа одоо улс төржих, ер нь одоо төрийн албыг цалгардуулах, явц зүй сонирхлоор хандах байдлыг хязгаарлах, за төрд одоо зөв уур амьсгалыг бий болгоход чиглэсэн ийм бодиттой одоо нөлөө үзүүлэх ийм төлөвлөгөө болсон алхам болно гэдэг үүднээс улс төрийн намын одоо хүрээнд бол яригдж байгаа. За энэ байд ер нь бол арчсан намын хувьд бол олон жилийн туршид олон практиктаа байсан. За ер нь практикуудын хоорондын зөрчлөөс болоод намын төлөвшөлд бас сөрөг нөлөө үзүүлдэг. За цаашдаа төрийн үйл ажиллагаанд бас одоо тогтворгүй байдлыг үүсгэдэг нэг гол одоо бодиттой шалтгаан болж хувирад байсан гэдгийг улс төрчид өгүүлсэхгүй байгаа юм. За ингээд арчлсан намын одоо түүхэн 25 жилийн ойн баярын хурлын үеэр одоо арчлсан намын удирдлагын хэлсэн үгнээс үзэгч тав хүнд хүргэж байна. Эрхэм журмын нөхдөө, улс төрчих үс улс орноо хөгжүүлэхийг ардмын хүсэж байгаа. Нам дотроо талцж тэмцэлдэх биш, эвлэж нэгдэхийг манай намын жирийн гисүүд хүсэж байна. Энэ хүсэлтийг биелүүлэх нь арчсан намын удирдлага. Энэ хүсэлтийг биелүүлэх нь арчсан намын удирдлага, улсын хурал дахь арчсан намын бүлэг, бүх шатны намын байгууллагын үүрэг гэж үзэж байна. Ийм учраас өнөөдрөөс эхлэн практикгүй арчсан нам байгааг болж байгааг энхүү энэ дээрээс мэдэгдэж байна. За өнгөрсөн жилүүдийн одоо түүхэн үйл явцаас үзвэл намуудын доторх улс төрийн одоо томоохон практикуудын хуваагдмал байдал нь эрх мэдэл, явц зүй сонирхлыг одоо бий болгодог. За ер нь одоо төрийн үйл ажиллагаанд цаа татхар учруулдаг хууль дүрм журмыг одоо бүрэн хэрэгжүүлэх боломжийг олгодгүй одоо сөрөг нөхцөл байдлыг үүсгэжсэн. За энэ байдлыг одоо хаах талаасаа бол өнөөдөр арчилсан намд хийгдсэн практикийн энэ томоохон шинчилэл өөрчлөлт нь бол одоо чухал алхам гэж үзэж болох талдаа юм. За нөгөө талдаа зарим судлаачдын хувьд бол ер нь улс төрийн намд тодорхой хэмжээний практикууд бол байж болох талдаа. За хамгийн гол нь одоо зөв бодлогын төлөө эрүүл одоо асуудлыг хөндөж ярддаг, өрсөлддөг, тэмцэлддэг байх ёстой гэдэг үүднээс тайлбарладаг тал бий. За арчсан намын хувьд л одоо цаашдаа ямар өөрчлөлт гарах вэ гэдэг нь одоо бодиттой үйл ажиллагаа за хийх алхмуудаас нь ихээхэн хамааралтай байх юм аа. За улс төрийн хүрээнд өрнсөн одоо бас нэг чухал үйл явц бол Монгол Ардын намын хувьд сонгуулийн тогтолцооны өөрчлөлтийг хийх эсэх асуудлыг ард түмний нийтийн одоо санал асуулгаар шийдвэрлэе гэдэг байдлаар хандаж за мэдэгдэл хийгээд байгаа явдал юм. За арчлсан намын хувьд ихтэл одоогийн сонгуулийн тогтолцоо хэвээр хадгалах ёстой гэсэн байр сууриа төрөнд нь илэрхийлж байсан. За өөрөөр хэлбэл одоо улсын хурлын гишүүдийн 28-ыг нь намын жагсаалтаар 48-ыг нь тойргоос сонгодог одоогийн хувилбар хэвээр байх ёстой гэж үзэж байгаа. За Монгол Ардын намын хувьд бол мажоритар тогтолцоон шилжих хэрэгтэй гэсэн байр сууриас хандж байна. За өөрөөр хэлбэл гишүүдийг бүгдийг нь тойргоос шууд сонгодог зарчим шилжих ёстой гэсэн байр сууриа илэрхийлдэг. За иргэний зориг намын хувьд бол улсын хурлын 76 гишүүний одоо 50% нь тойргоос за 50% нь одоо намын жагсаалтаар сонгодог хувилбарт шилжих ёстой гэсэн байр сууриа мөн илэрхийлсэн байгаа. За ийм одоо байр суурийн зөрүүтэй нөхцөл байдал бол одоо улс төрийн намуудын хүрээнд үүсэт байгаамаа.
За ингээд Монгол Ардын намын одоо удирдлагуудын одоо байр суурийг үзэж та бүхэнд үргэе. Ерөөсөө энд бол аль нэгэн нам нь ямар нэгэн одоо сонгуулийн тогтолцоог санал болгож давмгайлж одоо шийддэг байдлаар биш. Ерөөсөө үндсэн хуулийн заагдсан одоо эрхийн давуу иргэд олон түмэн ямар сонгуулийн тогтолцоогоор төр засгийг орон нутгийн өөрөө удирдах ёсны байгууллагыг эмхлэн байгуулах ёстой вэ гэдгийг иргэд өөрснөө шийдэхин зүйтэй юм а гэдэг энэ зарчмыг одоо баримталж үндсэн хууль болон ард нийтийн санал асуулгын тухай хуульд заагдсны дагуу Монгол Ардын намын одоо гишүүд их хурлын гишүүд улсын их хурлд ард нийтийн санал асуулга явуулах тухай их хурлын тогтоолын төслийг өргөн барья гэж ингэж шийдсэн. Хоёрхан тийм үг өгсөн хариулт та. А тэгээ тодорхой асуудал 100% мажоритар байх ард түмэн сонгогддог байх уу? Ард түмэн гишүүнээ өөрсдөө мэдэрч тийм үү тэмтэрч эмэрч үзэж байж сонгогддог байх уу? Эсвэл нам сонгогчдын намын жагсаалтнаар хэн нэгэн хүн сонгогддог ийм байх уу? Гэдэг асуулт нь тодорхой, хариулт нь тодорхой. Ийм санал асуулга явах учраас энд бол нэг тийм юу гэдэг маш их хугацаа шаардаж хөрөнгө мөнгө хүч хөдөлмөр зараад ахгүй. Энийг бол одоо юу гэдэг 6 сарда багтаагаад явуулчих бололцоотой. За ард нийтийн санал асуулгын тухай хууль байдаг. За энэ хуулиар бол улсын их хурлын нийт гишүүдийн одоо 3/2-аас доошгүйхэн саналаар ард нийтийн санал асуулга явуулах хэсэг шийдвэрийг гаргадаг. За энэ бол нэлээд өндөр босох гэсэн үг юм. За тиймээс улсын их хурл бас холбогдох тогтоолын төслийг хилэлцэж байж энэ цаашдаа ард нийтийн санал асуулга явуулах хэсэг шийдвэрээ гаргана гэсэн үг юм. За одоогор Монгол Ардын намын бүлгийн гишүүдийн хувьд бол холбогдох тогтоолын төсөлтөөгөө холбогдуулан санал авахар засгийн газарт хандсан. За олгогдох төслөө бол хөргүүлсэн байгаа. За тогтоолын төслийг улсын хурлд өргөн барьсан нөхцөлд одоо хэлэлцэх шаардлага үүсэх юм. За ер нь бол одоо ард нийтийн санал асуулга явуулна гэдэг бол сонгуультай адил одоо зохион байгуулалт цаг хугацаа хөрөнгө үрч шаардсан нүсэр ажил байдаг. За нөгөө талдаа одоо санал асуулгыг бодлаангүй явуулах, за ямар нэг байдлаар баталгаатай дүн гаргах, шударга байлгах талаас нь одоо томоохон өөрчлөлтүүдийг хийх нөхцөл байдлыг бүрдүүлэх шаардлагач бий болох талдаа. За энэ чиглэлийн асуудлууд бас цаашдаа хилцүүлгийн явцад нь хөндөгдөж таарах юм а. За 7 өнөө хэлбэр үргэлжилж байна. Одоо үзэгч та бүхэнд гадаад мэдээний албанаас бэлтгэсэн таймыг хүргэе. Арам төргийн үзэгчтэй. За би та бүхэндээ өнгөрч байгаа 7 өнөөх 70 улсын хүрээнд олсон анхаарал татсан мэдээллийг таймлж хүргэхээр бэлтгэлээ. Тэгэхээр энэ 7 өнөөг ихэр Орос улбааны улсын ерөнхий сайд Дмитрий Медведев зөвмнөд Азийн Вьетнам, Тайланд зэрэг орнуудад Оросын эдийн засгийн харилцааг Аз Тивд тэлэх ач холбогдолтой албан ёсны айлчлал хийлээ. За энэ айлчлал Украины хямралаас үүдэн баруунтай харилцаа нь муудсан эгзэгтэй ийм үед Аз Тивд эдийн засаг худалдааны харилцааг өргөжүүлэн тэлэх Москвагийн шин бодлогыг харуулсан үйл явдлаа гэдгийг Оросын төдийгүй барууны шинжээчд дүгнэж байна. Мөн Медведевийн энэ айлчлал Оросын холбооны улс дан ганц бүс нутгийн их гүрэн цаашид дэлхийн их гүрэн болох сонирхолтой бүгд найрамдахтад ард улстай ойр нэгт харилцах биш бүр зүүн өмнөд Азтай бүхэлд нь ойр харилцаа хамтын ажиллагаатай байх том зорилтыг илэрхийлсэн гэсэн өнцгөөс судлаач экспертүүд харж байна. Азийн томоохон эдийн засгийн орнууд Оросын холбооны улс Кримийг Украинаас нэгтгэж авсан Украины босгчдыг зэр зевсэг хүн хүчээр дэмждэг гэсэн дипломат маргаанаас хол хөндөй байдаг. Тиймээс Аз ТВ-ийн эдийн засгууд Оросын хувьд ашиг сонирхлоо тэлэх ач холбогдолтой бүс нутаг болж хувирч байгааг шинжээчд онцлон тэмдэглэх болсныг Оросын ерөнхий сайдын энэ айлчлал батлалаа. Украиний хямрал Оросын эдийн засгийг хүндрүүлэх санхүүгийн хориг арга хэмжээнүүд дагуулснаас болж Москва зүүн болон өмнөд бүс нутгийг амин чухал орон зай гэж харж байгаа юм а. Медведевийн энэ айлчлал Оросын холбооны улсын хувьд Аз ТВ бол зөвхөн хятад биш юм а. Бүс нутгийн бүх орнууд чухал эдийн засга гэдгийг харууллаа гэж Оросын Global Affairs сэтгүүлийн ахлах шинжээч Фёдор Лукьянов тэмдэглэжээ. Зөвлөлт холбоот улс дадалтнаас хойш Оросын холбооны улс хайхралгүй орхисон хүйтэн дайны үеийн холбоотон Вьетнамтай чөлөөт худалдааны гэрээ байгуулахар тохирсон нь Медведевийн айлчлалын гол үр дүнгийн нэг байлаа. Энэ оны сүүл гэхэд Орос Вьетнам хоёр чөлөөт худалдааны гэрээ байгуулж худалдааны таатай орчин бүрдүүлнэ гэсэн үг юм а. Цаашлаад энэ гэрээ бүс нутгийн том эдийн засгуудтайгаа худалдааны дэглэмээ чөлөөлсөн АСЕАНы бүлэгтэй хамтрахад Оросын холбооны улсад хөшүүрэг болж өгөх юм. Мөн Оросын төрийн мэдлийн Газпром компани Вьетнамын цорын ганц газрын тос боловсруулах үйлдвэрийн хувьцааны 49%-ийг худалдаж авахаар тохирлоо.
Мөн Орос, Вьетнам хоёр улс санхүү эдийн засаг эрчим хүчний хэд хэдэнгээр байгуулсан. Харин Дмитрий Медведевийн Тайландд хийсэн айлчлал Оросын холбооны улсын ерөнхий сайд сүүлийн 25 жилд анхудаа энэ улсад айлчлсан тохиолдол болж бас баггүй үр дүнтэй шийдвэрүүд гаргасан юм а. Тухайлбал Оросын холбооны улс Тайландд зэвсэг худалдах хилэлцээ эхлүүлж тус улсаас 80 мянган тонн каучук худалдаа авахар боллоо. Тайландын хувьд өнгөрсөн оны 5 дугаар сард төрийн эргэлт гарснаас хойш барууныхан зайгаа барьж улмаар худалдааны түнш эрэлхийлж байгаа ийм улс юм а. Гэхдээ Тайланд Орос хоёр чөлөөт худалдааны гэрээ байгуулах асуудлыг жилийн өмнөөс ярилцаж эхэлсэн ч саяны энэ айлчлалаар тодорхой шийдвэрт хүрсэнгүй. Оросын ерөнхий сайдын энэ айлчлалаар олон тэрбум Америк долларын гэрээ хэлцэл хийгдээгүй ч Орос улс бодлого өөрчилж эхэлсний дохио Украины хямрал бодлого өөрчлөх түлхэц өгсөн гэж дээрх шинжээч мөн онцолж байна. Мөн энэ 7 оны дунд үеэр Америк нэгдсэн улсын батлан хамгаалахын сайд Эштон Картер Америкийн Аз дахь холбоотнууд болох Япон, Өмнөд Солонгост анхны гадаад айлчлалаа хийлээ. Тэрээр айлчлалынхаа эхэнд Хятад улс зүүн болон Өмнөд Хятадын тэнгист хит хитэн оронтой газар нутгийн маргаантай байдаг Азийн бүс нутагт газар нутгийн маргааныг цэрэг армаа нэмэгдүүлэх хөшүүрэг болгож ашиглахгүй байхайг анхааруулсан нь түүний айлчлалын зорилго чиглэлийг ерөнхийдөө тодорхойлж өгсөн юм а. Мөн Америк нэгдсэн улс Аз намхан далайд хамгийн шилдэг гэсэн зэвсэг техникээ байршуулна гэдгийг Эштон Картер Албисор мэдгдлээ. Түүнчлэн Япон улстай байгуулсан холбоотны гэрээнд өөрчлөлт оруулж Японы батлан хамгаалах хүчний үүрэг оролцоог нэмэгдүүлэх асуудлыг Вашингтонтой зөвшөөрч холбоотны харилцаагаа улам тэлэхээр тохиролцоонд хүрлээ. Эштон Картерийн Японд хийсэн айлчлалын дүнд Америк Япон хоёр батлан хамгаалах салбарын хамтын ажиллагааны суур баримт бичгтээ өөрчлөлт оруулах болсноо зарлалаа. 17 жил өөрчлөөгүй энэ холбоотны гэрээгээр Японы улс бүс нутгийн аюулгүй байдалд том тоглогчийн байр сууриаар оролцох нь тодорхой болж байна. Токио, Бээжин хоёр зүүн хятадын тэнгист Японы хяналтанд байдаг арлын төлөө мөн л маргаантай. Дээрээс нь энэ сард Америк Филиппиний арм Спартли арлын ойролцоо цэргийн хамтарсан сургуулилт хийх гэж байна. Сүүлийн үед Хятадын Спартли арлд газар нутаг эзэмших ажил эрчимжиж, хятадууд бомб барьж, шатхууны агуулгууд хүртэл байршуулж эхэлснийг Филиппиний хиймэл дагуулын зургаар саяхан баталгааж болсон юм а. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Японы ерөнхий сайд нар энэ сарын сүүлээр Вашингтонд дээд хэмжээний уулзалт хийхээс өмнө батлан хамгаалахын сайдууд хоёр улсын батлан хамгаалах салбарын хамтын ажиллагааны шинэ стратеги төлөвлөгөөг танилцуулах төлөвийг Эштон Картерийн энэхүү айлчлал гаргалаа. Америк нэгдсэн улс Өмнөд Солонгост буужингаас хамгаалах системээ байршуулах асуудлыг Эштон Картерийн айлчлалаар яригдах болов гэсэн таамаг байсан ч энэ асуудлыг хөндөөгүй гэдгээ Вашингтон мэдгдэж байна. Сөүлийн хувьд Орос Хятадын эсэргүүцлийг зөрчөөд худалдааны том түнш Хятадыг сөргүүлэн Америкийн буужингаас хамгаалах системийг байршуулах асуудал маш эмзэг сэдв болтгоо. Картерийн хувьд Япон Өмнөд Солонгос хоёрт зэрэг айлчилсан нь Америк нэгдсэн улсын Аз намхан талаад стратегийг тодтогох, газар нутгийн болоод түүх үйл явдлаас улбаатай таагүй харилцаатай байгаа Өмнөд Солонгос Японы харилцааг сайжруулах гэсэн давхар зорилготой явсан. Тиймээс цаашид хоёр холбоотныхоо харилцааг сайжруулахад Америкийн талаас баггүй чармайлт гаргах нэ гэдгийг Эштон Картер айлчлалынхаа төгсгөлд тэмдэглэн хэлсэн юм а. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Барак Обама Куби удирдагч Равл Кастро нарын өчигдөр хийсэн уулзалтыг олон улс түүхэн уулзалт хэмээн тодорхойлж байна. Түүхэн гэж тодтгосны учир нь Америк нэгдсэн улс болон Куба улс 1961 онд дипломат харилцаагаа тасалснаас хойш анхудаа хоёр улсын төрийн тэргуунаар хилэлцээний ширээнд хамт сууж байгаа нь энэ юм а. Тэгэхээр Панамын дээд хэмжээний уулзалтын хүрээнд Америк Куби удирдагчид 1 цаг орчим хугацаанд хилэлцээ хийж, хоёр орны хооронд дипломат харилцаа тогтоох, хоёр улсын нийслэлд элчин сайдын яамда харилцан нээх хилэлцээг эрчимжүүлэх За бид хоёр талын ашиг сонирхлоо хүндэтгэн энэ эрчээрээ урагшлаад байвал Америк Куби харилцаа бүс нутгийн хамтын ажиллагааг тэлэх аюулгүй байдал хөгжил цэцэглэл эрүүл мэнд ард түмний сайн сайхны төлөөх шинэ боломжуудыг бий болгоно гэдэгт бүрэн итгэлтэй байна. За бидэнд маш олон тулгамдсан асуудал байгаа. Яривхтай бөгөөд түүхэн харилцаа бидний дунд олон жил оршиж ирсэн. Гэхдээ бид одоогийн энэ сонгосон замаараа урагшлахыг хүсэж байна. Ингэснээр бидний хувьд хоёр ард түмний хооронд нөхөрлөл түншлэлийг бий болгож чадна. Нэг ТВ-ийн хоёр өөр дэглэмтэй Америк Куб 2 1959 онд Фидел Кастро, түүний дүү Равл Кастро нар Куби Америкийн дэмжлэгтэй ерөнхийлөгчийг төрийн эрх мэдлээс түлхэн унгаж, төрийн эргэлт хийсний дараагаар дипломат харилцаагаа тасалсан түүхтэй. Ахтуу Кастро тухайн үед зөвлөлт холбоот улстай холбоотны харилцаа тогтоож, социалист улсыг байгуулсан нь өнөөдрийн Куб улс юм а. Хагас зууны туршид айсгансан харилцаатай байсан хоёр улс өнгөрсөн оноос эхлэн харилцаагаа сэргээх алхмыг хийж эхэлсэн.
Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Барак Обама Куба улстай дипломат харилцаа тогтоож, харилцаагаа хэвийн болгохоо зарласнаар хоёр улсын харилцаанд түүхэн эргэлт гарах эхлэл тавигдсан гэж хэлж байна. Дипломат харилцаа тогтооход хоёр талд ярьвигтай асуудал цөөнгүй бий. Тухайлбал, Америкийн нэгдсэн улсын Кубын эдийн засаг тавьсан хориг арга хэмжээг бүрэн цуцлуулах уу, хэсэгчилж цуцлуулах уу? Хоёр талд хорьсон хоригдлуудыг суллах. Кубын террорист байгууллагуудыг санхүүжүүлдэг гэх маргаантай асуудлыг шийдвэрлэх сонголтууд Вашингтон Хаванагийн өмнө тулгарч байгаа юм а. Ерөнхийлөгч Барак Обама Кубын эдийн засаг тавьсан хатуу хоригуудын тодорхой хэсгийг цуцлах, хар жагсаалтаас Кубыг хасах тухай шийдвэрийг ойрын хугацаанд гаргана гэдгээ ч мэдгдлээ. Гэхдээ Раул Кастро арлын улсын эдийн засгийг 50 гаруй жил боомлсон хориг арга хэмжээг бүрэн цуцлах нөхцөлийг Вашингтонд тавьдаг. Ингэж байж хоёр орны харилцаанд жинхэнэ эргэлт гарах үндэс болно гэж Раул Кастро тэмдэглэснийг олон улсын хэвлэлүүд өнөөдөр онцолж байна. За 7 хоног хөтөлбөр цагаан гарын мэдээгээр үргэлжилж байна. Одоо ус цагаурын хүрээлэнгээс ирсэн мэдээллийг үзэгч та бүхэнд өргөе.